Монгол Улсын консерваторийн ерөнхий боловсролын нэгдүгээр ангид сонгодог хөгжим болох төгөлдөр хуур, хийл, эрдүү хийл, морин хийл ангиудаа 2020 онд төрсэн бяцхан авьяастнуудыг элсүүлж байгаа бол 6 дугаар ангид үлээвэр цохиур үндэсний хөгжмийн ангид, за 8 дугаар ангид элсэгчдийг ардын бүжгийн ангид элсүүлэх юм. За, элсэлтээ цахимаар авч байна. Мэргэжлийн урлагийн их сургууль буюу Монгол Улсын консерватор 2026-аас 2027 оны хичээлийн жилийн элсэлтээ зарлж байна. Консерватор бол хуучнаар хөгжим бүжгийн сургууль гэдгээр хүмүүс маань маш сайн мэддэг. Манай сургууль одоо шатлсан сургалтаар сургалтын үйл ажиллагаа явуулдаг. Энэ хичээлийн жилд одоо ерөнхий боловсролын нэгдүгээр ангидаа сонгодог хөгжмийн төгөлдөр хуур, хийл, эрдүү хийл, морин хийл хөгжмийн ангиудаа одоо 2020 онд төрсэн бяцхан авьяастнуудыг, 6 дугаар ангид үлээвэр цохиур хөгжим үндэсний хөгжмийн ангид, 8 дугаар ангид элсэн орох сурагчдыг ардын бүжгийн ангиудаа ингээд элсэлт зарлаад явагдаж байна. Элсэлтийн бүртгэлийн цахим бүртгэл маань 2026 оны 1 сарын 1-ээс 11-ний өдрүүд буюу энэ бүтэн сайн өдрийг хүртэл явагдана. Тэгээд энэхүү элсэлтийн шалгалтанд одоо авьяаслаг хүүхдүүдээ амжиж бүртгүүлээрэй гэж эцэг эхчүүддээ уриалж байна.